Үу. Үс ингэж юм уу? Гэж ингэж ингэж. Hi guys, Нанако байна. Өнөөдрийнхөө цоо шинэхэн бичлэгтэй та бүхэн маань ороод ирэв. За, Нанако нь болохоор 9 сарын 1-ний өдрийн одоо шинэхэн одоо vlog хийсэн байгаа. Та бүхэнд 9 сарынхаа 1-ний өдрийн ингээд vlog та бүхэндээ харуулъя гэж энэхүү бичлэгийг хийсэн юм аа. Окей, өнөөдрийнхөө 9 сарынхаа 1-нийхаа бичлэгтэй хамт байгаарай тэгээд Баяртай. За, юу ч гэсэн хамгийн эхэнд ээжтэй хамт нэг Централ Малд гарч ирсэн тийм ээ. Централ Малд явж байна. Өдөр хичээлтэй тэгээд өдрөөс өмнө маш хурдан юмаа зөвлөх гэж байна. Таван давхарт нь Централ Малд бүх бараанууд ер нь худалдаа хийгдэж байгаа гэсэн. Тэгээд ер нь орох гэж явж байна. Одоо энэ чинь болохоор хамгийн дээд давхарт юм уу ээж? Хоёр. Би нэг юм харагдаж байна. Үсээ дөнгөж саяхан задлуулчихсан. Ингээ явж байна. Ер нь өнөөдөр болохоор манай хичээл өдөр тийшээ орно. Өдрөөс өмнө маш сайхан тасгалж явж байгаад болгоно гэсэн. Одоо болохоор юун дээр явж байна? Central Mall тэгээд таван давхарт нь бүх бараанууд ингээд зарагддаг тийм дэлгүүр нээгдсэн гэсэн. Тэгээд тийш нь одоо орж үзэх явж байна. Таных ямар бүр илээгүй. Яа. Охтуудаараа хоп бацаа сууж байна. Охтуудаараа хоп бацаа сууж байна. авсан гэдэг. Аха. Мм. Мм, гоё. Тэр хараад гоё. Одоо энийг идэж энийг идэхээр наа чам. Ой, чи. Тэр шал өөр. Энэ гоё юм байна. Амар амар бичсэн амар гоё дуртай. It's my friend хажууд сууж байгаа. Би аймар хараалт юм уу охин? YouTube дээр тийм. Үгүй би хараалт үсэн. Хоёр ядаад ядаад яадаг. Манай найз Багшийн зургийг авах хэрэгтэй. Ингээд намайг хүмүүс аймар асууж байна. Яа, энийг барьж. Би ингээд найзуудынхаа амийг барьдаг. Хамгийн эхний урд сууж исэн тавууд жижүүрий гэсэн. Би хамгийн ард талд сууж исэн. Тэрнгээр ач тус. Гэхдээ өдөр болгон байрлалаа солидог учраас бас. Бид талаар болно гэж хараг. За, энгийн хүмүүсийг бас энгийн багш наруудыг харцгаая. Битгий I ain't got no red American Express. Араагүй. Тэгэхээр өдөр орой болж байна. Айлвар болж байна. Орой болж байна гээд аймар бахархалтай гарч ирсэн чинь үгүй байна. My little mom. За, хай гэрээ. Хаанаас олсон? Хаанаас барьжээ? Бариад өг. Нэг хартаа ийм гоё хаврах чагсан юм шиг зүүч. Яа. Sorry guys, бичлэгээ төгсгөхдөө дүүгээрээ төгсгөчихье. And if you hear this song, then go and bend your back. Go and bend your knees, baby, shake it to the max. The DJ, please turn up the bass to the max. Please just rewind, let me shake it to the max. Shake it to the max.